үндэсний 99 жилийн он халуун мэндийг бүтээн байгуулагч та бүхэндээ хүргэж байна. Баярлалаа. Энд ангид хүрэлцэн ирсэн Улаанбаатар хотын удирдлагууд, төрийн албан агчид, хамтран ажилладаг аж ахуй нэгж, үндэсний бүтээн байгуулагч, барилгын салбарын нийт хамт олонд энэ орон мэдлэгийг өргөн дэвшүүлье. Хамгийн гол энэ арга хэмжээний зорилго бол энэ төрийн байгууллага хувийн аж ахуй нэгжүүдэд нэг орооч гэсэн хүндэтгэж маш өөрсдийн боломжоор тийм ээ ярилцаж санал солилцох ийм зорилготой. Ер нь энэ барилгын салбар эрхлэгчдэд бол нэг л зүйл их хүнд байдаг гэж би ойлгосон. За энэ бол нэгдүгээр төрийнхөнтэй ойлголцох. Маш хүнд. Үүнийг хөнгөвчлсөн. Бид бол юу юм хөө гэхээр бичгээр бусад бүх зүйлийг зохицуулж өгнө. Ямар нэгэн дараа цэрэгнэрээ хаалгах захгүй. Та бүхэн өөрсдийн төслийн амжилтаа хэрэгжүүлж иргэдийн амьдрах орчныг сайжруулаач гэдэг. Ийм л одоо зүйлийг бид хүнд тавьж байгаа. Манай компани Улаанбаатар хотын удирдлагууд бүгдээрээ дэмжиж та бүхэнд харж байгаа. Тэгээ бид нартай та бүхэн энэ хүмүүстэй санал солилцооч те проблем зовлон юу вэ? Ийм энгийн уулзалт. Ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Бизнес боломж. Манай аж ахуй нэгжүүд бол бизнес эрхлэгчид нэг юм байна. За энэ төөмө захирал маань одоо төрийнхний зөвлөмж боломжийн нээж байгаа байна гэж харлаа. Тэгэхээр мэдээж энэ санал сэтгэл одоо толгорч байгаа бишээ энэ бүгдээ бас нээлттэй орондоо ярилцах гэж бодож байна. Өмнө нь бол одоо нөгөө компаниуд маань нэгдтэйгээ ойлголцож чаддгүй, зохиц зөвшөөрлүүдээ авч чаддгүй, дээрэс нь нөгөө санхүү хөнгөө бас тэрж чадахгүй болж маш олон алдаа илэрхийлдэг. Олон ийм биш бол бүх боломжтой сайн нөхцөлийг хангаж ажиллана. Эдгээр бүтээмжийн тухай, тухайн барилгын оршин суугчийн тооны тухай маш олон төрлийн тулгымцсан асуудал нь энэ дөрвүүд дээр илүү байна гэж. Хоёрдугаарх нь манай компанид ямар бизнес эрхлэгчид компаниуд байдаг вэ гэдэг компаниудаа бас танилцуулдаг. Хоёр хүчтэйгээр ингэж ойлгох байх юм бол бидний ажил цаашдаа илүү хэлбэрхэн явж магадгүй маа гэж би бас бодож сууж байна. Хүрэлцэн ирсэн төрийн байгууллагын хамт олонд хоёр хүчтэй хүндэтгээд ажлын бус цагаар та бүхэн цаг гаргаад ирж байгаа. Тэгэхээр эдгээр төрлийн албан агчлалыг бас онцгойлон баримлах хүсэж байна. Баярлалаа.